Хөдөлмөр эрхэлж байгаа залуу гэр бүлүүдэд зориулсан шинэ хөтөлбөрийн нэг болох байгууллагын дэргэдэх хэрэгцээг сүүлийн жилүүдэд Монгол улсад хэрэгжүүлж эхлээд байна. Тэдний нэг болох шагнал найрхан нэгдсэн энгийн ажилчдын хөтөлбөрийн бяцхан доктор Албин Сор өнөөдөр тус цэцэрлэг нь шагнал найрхан дүүргийн 148 дугаар цэцэрлэгийн салбар цэцэрлэг. Тус цэцэрлэг нь нийтлэг хэмжээнд эрүүл мэндийн салбарын дэргэд байгуулагдаж буй ажилчдын хөвгөлд зориулсан хоёр дахь цэцэрлэг болж байгаа гэж байна. Сонгон хайрхан дүүрэг төрс эмнэлгийн хуучин байрны захиргааны хэсэг буюу нэг давхрын баруун жигүүрийн агаарч жуулаар бүрэн шийдэж төвчилж засвар шинжилтийн цэцэрлэг болгон зохиж болжээ. Цэцэрлэг ашиглалтад орсноор дүүргийн хэмжээнд 65 дахь цэцэрлэг болоод байна. Сая сарын өмнө сонгон хайрхан дүүрэг 64 цэцэрлэг хүлээж авчихсан. Энэ өдөр 65 60 цэцэрлэг хүлээж авч байгаа. За энэ цэцэрлэг мандалтай сонгойрхон дүүргээ 148 дугаар цэцэрлэг бол салбар гэж авч байгаа. За сонгойрхон дүүргээ нэгдсэн нэгдсэн 400 орчим зөвсч хаалбарчтай. За эдгээр хүүхдүүд одоо цэцэрлэг тасцэрлэгч сургуулийн тухайн үйлчлэл хэвшиг ийм шиг мөрдөж байгаа. Манай эмнэлэг нийтдээ 490 гаруй ажилтнаа нийт ажилчдын 70-аас дээш хувь нь дандаа 35% залуучууд байдаг. Тэгээ манай ажилтныг бас ажиллаа 5 настай хийх гол одоо тохиолдог бэрхшээл нь бол одоо цэцэрлэгийн асуудлууд цэцэрлэгт хүүхдээ цахим авч чадахгүй. Тэр эдгээр асуудлыг шийдвэрлэх нь тул Улаанбаатар нийслэлийн болон сонгон хайрхан дүүргийн эсвэл дараагийн хамгийн газрын дэмжлэгтэйгээр одоо эрүүл мэндийн салбарын донд хоёрт одоо эмнэлгийн дэргэдэх ажилчдын хүүхдийн цэцэрлэгийг болцохон байгуулад үйл ажиллагаа эхлээд явж байна. Сонгон хайрхан дүүргийн нийцсэн эмнэлгийн 402 гаруй ажилтнтай бүгд 70 гаруй хувилгаалуу боловсруулалт эзлэхээ. Тиймээс ажилчдын дунд хүүхдийн цэцэрлэг сургуулийн асуудал хамгийн их тулгамддаг байна. Цэцэрлэг ашиглалтад орсноор тус эмнэлгийн ажилтан албанхаагчдын нийгмийн нэг чухал асуудлыг шийдвэрлэх боломж бүрдсэн юм а. Энэ салбар бүлэг нэгдсээр сонгон хайрхан дүүргийн нэгдсэн эмнэлгийн ажилчид бас ажилтнуудаас ажиллах боломж өгсөж бид нэг хангаж ялангуяа сургалт арга зүйн үйлчлэлийг бид нэг хангаж одоо цаашдаа сургалтын нэмэлт одоо тийм төлөвийг хэрэгжүүлж ажиллах юм ажиллах хөлт ажиллаж байгаа. Залуу гэр бүлүүдийн хувьд ажил хөдөлмөр эрхлэгч нийгмийн хандлагын баталгааг хангахад хамгийн ихээр тулгамддаг асуудлууд хүүхдүүдээ сургууль цэцэрлэгт хүргэж өгч авах асуудал байдаг. За тэгвэл сонгон хайрхан нэгдсэн эмнэлэг ажилчдынхаа эдгээр асуудлыг шийдвэрлэх гэрдээ цэцэрлэгтэй олчвол өнөөдөрс эхлээд сонгон хайрхан нэгдсэн эмнэлгийн ажилчид өглөө ажилдаа ирэх хүүхдүүдээ цэцэрлэгт нь хүргэж өгөөд за орой тарахтаа цэцэрлэгээс нь аваад хамтдаа гэртээ харих боломж олгож байна. Одоо хүүхдээ энэ байгуулгын бид хамруулсан одоо бид одоо ардааргийн хэрэгтэй одоо хүүхдээ яаргуугаар одоо ажиллаа цаг ажлын цагийн дууснаар ажиллаа сэтгэл амгалан хийж одоо хүүхдээ аваад хүүхдээ баяртайгаа даа хүүхд маань ч гэсэн одоо өглөө автаг ам хамт сэтгэлдээ аваад орой цаг тараад ажиллаж гэсэн одоо сайхан байгаа. Бяцхан доктор цэцэрлэгийн 50-60 хүүхдийн багтаамжтай бүгд 6 багт үйл ажиллагаа явуулж байна. Цэцэрлэгийг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 2022 оны 9-р сард барилгын ажлыг эхлүүлжсэн бол ийхүү бяцхан сурагчдаа хүлээж авч үйл ажиллагаагаа эхлүүлээд байна.